дугаар 6 багийн холбон тоглогч гадаагийн бол 5 дугаар тэг багийн төвийн тоглогч Нямкуугийн хам болог 5 дугаар 8 багийн хамгаалалт тоглогч Зэтгэгийн мэрэгэн 5 дугаар 4 багийн холбон тоглогч Жигдэнгийн оргил бол 5 дугаар 3 багийн давсан тоглогч Нээзэд Ян Адбайцэн арт итэг үрсэл багийн гарааны тав тоглогчийг танилцуулъя. 5 дугаар 12 багийн төвийн тоглогч Хаким Джексон. 5 дугаар 2 багийн холбон тоглогч Жонатан Хадсон. 5 дугаар 15 багийн төвийн тоглогч Урны Төгсөг. 5 дугаар 10 багийн давсан тоглогч Даваад Оржийн Мөнх Төвшин. 5 дугаар 17 багийн холбон тоглогч Ганбалдын Баттур. Багийн дасгал тоглогч Олонбаатарын Баярцог. Үзэн урамтайч та бүхэнд Монголын сагс мөнгө холбооны 19-р удаагийн дээдлэгийн тэмцээний бүхэн охин цовруудыг шууд хамжуулал өргөж байгаа. Өнөөдөр цоврын 6 дахь тоглолтод өргөжж байна. Яг одоо талбайд асуудлын хасын өлгөөд Ард цагуугийн нэгдлийн Ард Идүүгийн ерөнхий багуудын цоврын 6 дахь тоглолт болоход бэлэн болсон байна. Цоврыг 3-2 харьцаатай Идүүгийн ерөнхий тэргүүлж байгаа. Заримдаа тоглолтын Монголын сагсан бүгд холбооны улсын шүүгч Мөнх Цаяа Тамир, Мөнх Цаяа Төвшин Жаргал, олон улсын шүүгч Ганц Өрг гэсэн бүрэлдэхүүн шүү явуулах юм байна. Жанга тавханд хоёр агийн гарааны бүрэлдэхүүнийг танилцуулъя. Талбайн зочин багаар тоглож байгаа Хасугны Хасын Хөлгөл багаас давтагчийн байр дээр Билгүүр Санжир хоёр гарч ирж байгаа бол хамгаалагчаар Батчаахын Дорж Арилнаар гарч ирэхээр болсон байна. Зарим төвийн байр дээр Жоу Рейд гэсэн давтыг илгээжээ. За Итүүгээр Өсөл багийн гарааны тав тоглогчоор Төгс Цогт Хаацн Мөнх Төвшин Баттүр Таким Джексон гэсэн тавтыг илгээсэн юм байна. За үндсэн нуруу харахад яг гарааны бүрэлдэхүүн дээр бол Итүүгээр Өсөл нурууны хувьд өндөр харагдчих. Тэгэхээр эсэргээр хөлгүүд бол хамаагүй харьцангуй хортой бүрэлдэхүүнийг гаргачтэй. Төвийн байрлалаас хаваад холмогч хөдлөх бүх байрлалын тоглогчид нь хурдан. Аа. За тэгээд 4 өдрийн хугацаанд юу эсрэгэл бэлдэж амжих вэ? Маш их зүйлийг ярилцсан баг, бэлдсэн баг. Одоо л одоо гүйцэтгэлийн харьяа 2 баг юм. Нэгэс нь гэрийн даалгавраа хийсэн ясны л харьяа. Хасын хөлгүүд багийн хувьд бол алдах эрэхгүй тоглолт явж байгаа да. Санчир 3-аас Олын жил Таймсго Баттер самраас үгүй яваа. Ирэсүү толгоо шилцэн. За ерөөсөө өнөөдөр хэрвээ цогт хожих юм бол финал шалгана. Төгс цог самраас мөнгө авсан Баттер Мөнх Төвшин. Нэг тохиолдолд дэж тир дроп хийсэн довтлогоо оновчгүй. Бат жахлан доошо төрж харилт. Жоу Рейдер довтлогоо хийсэн. Яа. Тэн бас нэг онцлогтой үйлч Хаким Джексон л та. Тоглолтоос тоглолт нь сайжирж байгаа. Өнөөдөр өмнө тоглолтод сайн илүү тоглолтыг илүүдүүлсэн тийм таамаг байна да.
Их л ухаалаг тоглож байсан да самбарт бол. Тий. Шидр гаргалтууд их зүв. Аа. Жорид Санчер 3-аа шидсэн. Санчер дээр ийм зайв гэж болохгүй те. 3-аа шидлийг энэ доо харин алдаж байна. Санчер дээр ирүү ийм зайг үзсэн. Шидгээ шидгээ явчихсан да дордор нь. За мөнх төвшин. За баг уламжлал ясаар гэдэг юм уу да. Тоглолтын эхнээс алдаа тал эхэлж байна. За нэгдүгээр үдээр хоёр алдаа гарах бол их олон тоглолтнэр харагдсан да. Эхний оноог олон хэмжээний мастер бочхоо авлаа. Батур. Одоо жид дамжилттай болжээ. Хаацсан өнгөрсөн тоглолт нь муу тоглосон. Дор жаралд. Санчин 3-аас хоолын шид муу амжилттай. За 3 шидэд нэг нь хийжээ. За хоёрт л бол шууд 3 онооны тулаанд эхэлж байна да. Аа. Жонатан Хатсон. Маш гой гаргасан. Баттур суулсан 3 шидэлт оновчтой болсон. За ордо ерөөс спорт дуурд тэр яг л 2 хуваагдсан юм байна да. За энэ хүү тоглолтын өмнө ABT 2 ургац алдар танангаар тоглогдсон цорлын 6 дахь тоглолт болж 4-2 харьцаатай 2 ургац хоцсноор финалд анх удаа шалгарчад байгаа. Эдин дотгоо. За Жоуредийн байраа зөв үйлдэлдэг. Эдгцүүдгээр авдаг онод бол багтаа маш том тус нэмрийг өгдөг дөө. Ямар ч маргаангүй. Батур. Хатсан. Хаким хоёр дахь голомжийг үсгсэн. Мөнх төвшин. За, дөрөв дэх хэмжээний хамгаан. Дөрөв дэх хэмжээний гар идэхтэй байна, идэхтэй байна. Ким Джексон аа. Жоу Рейд хэцүү байдлаас тоотал алдаж байна. Жонатан Хатсан, Батур. Мөнх төвшин 3 шидлэг үүсгэсэн оновчгүй. Зя төгс цогтын оронд мэрэгэн гарч ирсэн. За мэрэгэн бол ерөөс тоглолтын эхний үе дээр баг гарч ирдгүү дээ. Өнөөдөр ямар ч үсэн их ашиглах баха мэрэгнийг бол. Ялангуяа ийм чухал тоглолтонд бол мэрэгэн хэрэгтэй хэрэгтэй. 3-1 байж гад хүлгүүд хэрвээ цуурлыг тэнцвүүллээ гэж бодъё. Тэгэхэд ч аимштай сэргэлт авсан багт орж ирнэ шүү дээ. Аха. Хэцүү байх нь ойлгомжтой. Мөнх төвшингийн давтлагын дээр алдаа. За гэхдээ шижилт хийж байгаа үед алдаа гарсан. За итгэвгүй ерөөсөөс нэг юм ах хүлгүүд бол ерөөсөө л яг л бэлгүүний бэлгүүлээ өөрө 2 дэшиг тоглолтын найруулга гаргаж чинь тэгэхэд 2 хоолын шидэлт нэг давтлагыг оновчтой болгоод 8 оноо авсан байна. Хүл ерөөсөөд юуд ингэ 3 дэх суларсан ч гэсэн нэг дохиод бодлол бар Позитив хамгаалтыг сэтэлч ороод буцаж гаргаад байгаа юм байна. Одоо яг тоглоход дээр харагдана. Бүх тоглоход дээр харагдана. Аким Джексон дээр сайн хамгаалт хийсэн. Авсан тоглож оршо бодлол боруул яваад байгаа да. Санчер. Дорж арилдын дундын зан шидэл яг л зайнд авсан энэ удаад оновчгүй. За хаацны ийм хөвгөн байгаа юм да. Батур. Батурын тоглох оновчтой болсон. Яа. Дорч арилт дээр бас илүү хүчтэй шүү л гэдгийг харуулад амжлаа. Тим эцэгдлийн илэрцэг үзүүллээ те. Хүлгүүдийн тоотлоо бачхан. Joe Red дундаас шийдэлт нь амжилттай. Joe Red бол одоо энэ лигт ирсэн хамгийн илүүдтэй өнгө гол болчихсон тоо. Импорт хоёр дундаас бол алдаа баг гаргана. Баранк багтай. Хамгийн ашигтай тоо. Маш тайчин те. Тий. Хамгийн гол чанар л ерөөсөө тэр. Акин Джексон хэцүү байдлаас мөнгөийг авсан. Шахаад явах боломжтой Баттер. Голоор бидгүүний сайн нүгэлтхээсээ илүү хамгаалтын байрлал шийдэлт өстө гол болчлоо. За эхнээсээ ерөөсөд энэ бодлол талбаар үл их дайрж байна да. Хүлгүүд бол ерөөхдөө уламжлалт тоглолтоо үзүүлж байна. Зя бөмбөг таслагдсан. Баттер. Алдаа салгасан. За бэлгүү суугаад where is spoon орж ирсэн. За бас бие хүч сайтай.
За, Witherspoon одоо За, Reid урагшаа гарч байгаа юм байна. Joe Reid-тэй хамт тийм. Хамт ороод ирэхээр ерөөсөө самбарын давалт их чигт нь авдаг да. Тийм. Мөх төвшин 3-аас шидэлт оновчгүй. Бат жоглон Санчир. Санчирндээс зайг нилээ өгж байна да Санчир. Бат жоглонгийн шидэлт оновчгүй. Мөн төвшин татсан хэдиж бүгд уцаа таслагдж байна Санчир. Дорж арил доошо маш гоё амжилтыг өгсөн Witherspoon. За Witherspoon. Нэг ашууд хийхгүй хараад байгаа юм да. Үнгээр хараад байгаа юм аа. Дорж арил энэ цувралын хамгийн чимээгүй мөртөө Хөлбүүдийн гол тоглогчдын нэг яхаа арга гүмэн байгаа. Тэгэнээс гарч ирээд юу ч бүх хогонд явж байгаа олон хар айслууд их гэдэг юм да хийж байгаа тоглогчтой. За солилцоо хөлбүүдээс орж ирлээ. Олон ус хэмжээний мастер сэрглэн Бачхлангийн оронд орж ирсэн. Яа сэрглэн Бачхлан суугаад сэрглэн орж ирж байгаа шүү дээ. Ямар хүчтэй сэлгээтэй баг гэдэг нь энэ сэлгээс ер нь шууд харагдана. Хинж гараа руу гараад ирсэн гайхахаар хөлбүүд сууж байгаа шүү дээ. Ер нь бол Санчир мөгдөшингийн эсрэг Жоурей төгсөлтөө алдаа. Төгсөлтийн хувь алдаа. Анхны удаа гарсан юм байна. За нүрдний шугамас хөлгүүд хөлбөр явна да. Зя яг л хөлбөр явсан. Хоёр заслаа ав Санчир толорсон. Дөржилд давтханд 10 секунд. За Баттер бол тийм амархан оруулахгүй байлгүй дээ. Сайн шахаж байна. Witherspoon дундаас шийдэл амжилтгүй мөгдөшин самраас. За ер нь хоёр баг хоёлаа их нямбай байна да. Бөмбөг аваад нэг харж байна. Эсвэлтэй юм бол хийхгүй юм байна да өнөөдөр. Хаким. Хакимийн дундаас шийдэл оновчтой болсон. Сэрглэн. За сэрглэнгийн сайн спиник мэдхгүй хамгаалагч болвол өстэй. Алдаатай тоотхон орох төглөө. Тэрөө мэдхгүй хамгаалагч болвол өстэй. Хэд алхмын цаана үлдэндээ. За солилцоогоор дөрж арилцоогоор орон цэвэл дөрж орж иржээ. За үндсэндээ хоёр шидэгч хоёр хүчний тоглогч төвийн тоглогч гээд хоёр будагтай талбай хүчрэг тоглогч тэгээд нэг холбогч. Сэргэлэнд бол өөстэй хаашаач гаргаад тавиад гисэн тоглооны олон сонголт байна. Аа тэгээд гой гаргадгийг ч хэлэхгүй дээ. Найжил Янг солилцоогоор талбайд гарч ирлээ. Бүрэлдэхүүн жижигэрж байна гэсэн үг. Жонатан Хатсон. Ямар гоё хуралт вэ? Мөнх төвшөнд амжилт өгсөн 2 оноо. Сэрлэн Жонатан Хатсны эсрэг Санчир. Яд орогсон. Nicely хамгаалт муу да. Nicely Yanch өөр дөр нь шалгас тоглож байхад байгын өгөхгүй гэхээсээ илүүтэй сайн зүгээр дагаад хамгаалсан юм байна. Тэгэд ичээ мүчээд өөрөө очиж алдаа игээд саяа хамгаалт бол муу гэхэд бас их л муу хамгаалт байлаа. Аа тэгэд өөрөөсөө Одоо Witherspoon бол самбарлаа ойрхсан маяг л та шүү дээ. Witherspoon-ыг бүр самбарлаа ойртуулад байгаа. Ойртуулах боломжийн төвхгүй байх хэрэгтэй шүү дээ. Сайн уу зүгээр дагаж явсаар байгаа оролцлоо шүү дээ. Найжил гаргасан 3 он шидэл Баттерийн шидэлд оновчгүй. За бүгд таслах дөгч байна. Хөлгүүд товтлоо шидсэн. Сэрэгдэн доор дамжуулт өгсөн. Ямар гоё дамжуулт. Сайн дамжуулт үлгэр гайхалтай болоо. Ямар ч юм. Өөлдөх юмгүй дамжуулт байлаа. Баттерийн 3 он шидэлд оновчгүй. 14 18.
Witherspoon дахиад сударсан довтолгоо оновчтой болсон. Минутын амар гасан битүүгээ ирсүүл багаас ирлээ. За Witherspoon-ыг дийлэхгүй юм да ингээд. Хаким суучгаар л ирнэ. Witherspoon бол үнэхээр хүчтэй болж эхэллээ. Таахгүй эсвэл үзээр Монголын сэксэнгүй холбооны 19 дахь удаагийн дээдлийн тэмцээнийг хүлээн авч үзэж байна. Энэ өдрлийн ерөнхий ивент тэтгэгчээр Эко боловсрал Эко гэж төрийн бус байгууллага ажиллаж байгаа. Харин ивент тэтгэгчдэр ногоон хөгжил үндэсний мэдлэл хурцаар компани, үндэсний спортын соёлын брэнд, дэлхийн номер 1 ирчүүлсэний үндэ Red Bull, Blue Moon Sports компаниуд ажиллаж байгаа. Завсралтын хугацаа дууссан. За ганц зөрөг шүгч бол тамирчдад бас дөрмийн тайлбар өгөө л хэшиг байна. Бас шүгч ганц зөрөг шүгч даваа тал нь шүү дээ. Шууд дөрмийн тайлбар нөгөө л ерөөхдөө. Маргааныг эхлэлцдэг. Найз Янг хамгаалт хүн дээр ойрхон ирсэн байгаа. Мөнх төвшин дамжуултыг гаргаад өгсөн. Тасдагдах төгсөө тасдагцсан. Сэрглэн. Санчир гурваас Одоо жигтэй амжилтгүй заа сайн самар төсөлд хаалтаа гарч мөнгө төшингээ хаалтаа хоёр болж байна. Цэвэр төрч торгуулийн хоёр шидэлтэй гүйцэтгэн мөнгө төшин зөвхөн тоглолт болгоны эхлэлтээр эхнээсээ алдаагаа жоохон ялангуяа эхний хагас алдаагаа жоохон бодоо тоглож байгаа юм бол сүүл рүүгээ бол эрсдэлгүй тоглох гэж байна. Чөлөөтэй тоглох боломж нь бүрдэн шүү дээ. Тэрийг бас хувь тоглогч гэдэг утгаараа юм уу? Өөрөө бас сайн эргэцүүлэх хэрэгтэй байх. Энэ бол их их тоглолтын дээр л гарна шүү дээ. Ямар нэгэн байдлаар сэлгээний тоглогч биш. Багийн зүгээр ройл тоглогч биш. Багийн лидер тоглогч шүү дээ. Тэр утгаараа одоо алдаа ирт гарна гэдэг нь маш ашиггүй. За, Бямтар зороод ирсэн. Төлөвлөгөө солилцоод болчихж байгаа юм. За, Бямтар ч орж ирэх хугацаа 90 дөхөцсөн байна л да. 2 минут 6 секунд. Нэгдүгээр үе. Дуусгаад сэргэлэнгийн алдаа. Тоглолтын нэгдүгээр сүүлийн 2 минут гэсэн цэвэр дөрж бүгэн өстө гой тассан да. Суусууд 2 оноо. Батүр амжилттай хизүү байдлаас гараад өгсөн төгсөлт буцаагаад Баттур төгсөлт довтлогоон 6 секунд Ямтөржөөр амжилттай болсон Witherspoon бүмгийг багтаа үлдээжээ. За ерөөсөд энэ довтлогоо ер нь нэгдүгээрийн одоо сүүлийн 5 минут нь ер нь л уналтын байдалтай байна да. Тачи хөлбүүдийн хамгаалт хамгаалт их сайн хийгдээд байгаа. Сайн байна, сайн байна үнэхээр. Witherspoon за эндэл тоглолт явах боломжтой доо. За энэ удаа довтлого нь ороод гарсан. Хаацсан. За довтлогыг тооцсон сая. За сая очир хот юм баг зэрэг хэрэггүй үлдлээ л да. Гарч яваа мөнгөийг л одоо цохоод гол тендинг болгоод 2 оноог эсрэг багт өгчлөө. 16-24 8 оноо зэрэг тоглолт. Цэвэл дөрж. За маш гоё мэдрээ доош орсон санчрын дотлоо амжилттай. За удирлын дундуур авсан цэвэл дөрж дөрж арилцсан хоёр тоглогч үнэхээр хасын үлгэл багийн тоглолтод шууд нөлөөлж байна өө. Сайн байна, сайн байна.
нэгдүгээр ерөнхийдөөс юм гарсан. Дөлгөөн талбайд ороод ирсэн юм байна. За, айдал багуудад нэг нэг довтлогоо хийх хугацаа байгаа. Сэргэлэн хэцүү байдлаас дамжуулалт өгсөн Очирват мөнгө хүлээ авч чадсангүй таслагдаа Жонатан Хаатсан дээр авлаа. Сая дөлгөөний идэх сайн хамгаалт байлаа. Заслан дээр хоторсон ч гэсэн Очирватыг шууд хаяад Сэргэлэн дамжуулалт хийвцэд нь шууд одоо давхар хамгаалт хийчихэж байгаа юм л та. Даасай санаатай алдаа өгсөж байгаа маань урагшаа бүтэн гарч байгаа. Урагшаа үсгийг гараад ирсэн байлаа л та сая. Сэргэлэн хэрвээ сая дөлгөөн дагаж ороогүй юм бол сэргэлэн сус ул дамжуулалт очрохгүй. Тэгнь 100% хатгуулна. Дамжуулалтын орчны хязгаарлалж байгаа шүү дээ сэргэлэг зогсоохгүй. Юу бусдаар орж ирнэ. Сая шиг орж ирэл ерөөсөй төвөл байл шиг татал өдөр спон юм уу очроод сус ул дамжуулалт өгнө. Тэгээ бодтой талбар руу орчхолоор өстөө өснөрөө цацчихдаг хүний эсэ. Дагаад орцно нь илүү ашигтай хамгаалт байлаа сая. Найжил Янг За давтлагын үнцэн цаг хоёрын хооронд бол 1 секундын зөрүү байна. Төгс цогт доошо дамжуултыг өгсөн бөмбөг таслагдсан Санчир. Урагшаа өгсөн дамжуулт Цэвэрдоржийн 2-0. Энэ үеийн сүүлийн давтлагаа эрэмшүүд 4 секунд. Ямдоржийн давтлагаа илүү алхах тусан 2 секунд. Багийн хатад 4-с дээш байгаа. Уидерспун шидэж амтсан гэхдээ шидэлт амжилттай болж байгаа гэснээр 28-18 хэрцээнд өлгөөл 10 оноогоор тоглолтыг дэргүүлж байна. Сидотрин гайхалтай хамгаалалт байлаа. Red Bull таныг зэнэглэн. Таахын модерс гэсэн бүгд албаны 19 дахь удаагийн дээдлийн тэмцээний плей-оффын ээлжид нэгэн сонирхолтой тоглолтыг хүргэж байна. Эдүүг ерөөсөд хасын өлгөл багийн тоглолтын эхний үед 28-18 харьцаатай өндрөсөн. Мэргэн. Зян дорж арилд алдаа гаргасан гэж үздсэн. Ийм дэми үйлдэлүүдийг арайл баг хэвэл зүгээр юм уу да. Тэ жижиг алдаанууд багийн алдаа эрт явчаад байгаа. Гэдэг нь бас ухаарах хэрэгтэй баг. Тэр төргөө контакттай тоглолтын дээр алдаа хэмнэн гэдэг бол багт ашигтай л үйлдэл шүү дээ. Хаким. Хаким согоод ирээд анаа зүрх болчихлоо дөө. За энэ ирээдүйн тоглолтын хоорондын ойлголт нэг л болж өгдөг үү дээ. Гарт нь ингээд тулгаж авчирч өгөхгүй юм дайжуулууд нь л оновч болоод байна да. За бат авхлын дорж ярил гэсэн ослыг Ерөнхийдөө хамтд нь их ашиглаад байна. Бүрүүдэрч тасаж байгаа. Хөлбөр их явж байна. Аа. Ялангуяа одоо Жоуред Witherspoon хоёр гараад ирсэн нөхцөл бол хөлбөрийг маш их явж байна. Мэргэн нэг дохоод. Батөр Мэргэн Хаатсан хоолын шидэлт амжилттай олжээ. Жонатан Хаатсан. За өнөөдөр бол 8 дахь оноогоо авж байгаа юм байна.
цэвэлдэрч. За алдаа гарсан сая. Мэргэний алдаа. За мэргэн орж ирээд мэргэн одоо Jackson 2 орж ирээд бас өмнөгшгөө одоо Witherspoon Red-ээр дураар бол тотлохгүй л тэ. Тий. Байхгүй үед нь бол ёстой нэрэ. Бүтэл баг эзгэнж байгаа юм да, эзгэнж байгаа. Бача хонгийн 3 ой шид тоомжтой болсон. Манооны зүрх буцаад 10 боллоо. Батэр маш гоё эргээд автсан. Гэхдээ давцаа амжилтгүй болж байна. Бач авхлан самраас өнгө явсан. За бас алдаа гарчжээ. Мэвний хувьд алдаа 2 болсон юм байна. Талбай дээр солилцоогоор санчир орж ирлээ. Нэг юм ажиглаж байгаа. Санчир бэлгүн хоёргүй хасын илгүүд тоглоод байна шүү дээ. Ерөөхдөө бол. Тийм. Тэгж бодохоор одоо хөлгүүд бол үнэхээр гайхалтай байна уу, гайхалтай. Ялангуяа сэлгээний дорж арил цэвэл дорж, Witherspoon 3 бол гарын дорсосоо идэж тоглож байгаа өдрөл. Тийм. Өөрөж гэлтгүй өмнө тоглолтод өмнө тоглолт хэмжээ тоглолт үзлээ шүү дээ. Олон байна уу гэж ашиглаагүй. Тоглолтын 1-р үед нэг 8, 7, 8 орчим минут л тоглосон болов. Тэгээд ер нь төгсгөл хүртэл баг гарч ирээгүй лээ. Мөгдөшин солирсон. 3 он шидэлт оновчгүй. Тэгээд мөгдөшин бол лигийн тэмцээний 3 дугаар тойргийн тоглолтод бол холын шидэлтийн хуваар хэвээр тасархай байсан да. Аа. За баг 60% та шидэжсэн баг. 60% та шидэж баг хувьд шидлээ гэж ахшиг байсан шүү дээ ер нь бол. Санчир нэг тонс зай гаргаж хийдсэн холын шидэлтэнд амжилтгүй болсон Джонатан Хатсон самраас мөхөсгийн хамгаалалт бас сайн боллоо сая. Тоглолт нэгнийхээ тоглолт нь сайн мэдх юм аа энэ өөрөө. Батур. Яаж стартад ичлээ. За Батур оноо явуулж гин да ерөөхдөө бол. Одоогийн байдлаар 9 оноо авсан байна. Батур юу? Жоред одоо шихаа явах хаа мэрэгэн хоёр алдаатай байгаа. Зя я я харахгүй. Гар зэгсэх шиг харагцсан. Зя. Мэрэгэн ч одоо баг сэлэлцээний санал суух л болж байна да. Авранд нь лигийн шилдэг хамгаалалт тоглож ганган бэлгүүн орж ирсэн. За одоо үүсэт байгаа хитүүгийн сул талд байгаа энэ нөхцөлөдлийг ганц нөхөх чадалтай юм л одоо бэлгүүн дэ. Гэхдээ бэрхтгийн төлөө одоо яах юм байгаа юм дэ. Санчир. Мөгдшин дээр шахаад тоглож боломжтой дамжуулт гараад гсэн бат жахлан хоолын шидэлт нь амжилттай. Бат жахлын энэ байран дээрээс хоёр дахь удаа дараалаад хийлээ. За буцаад харин энэ өөрөө алдаа хийчлээ те. Жоглын ямар нэгэн байлаа хөдөлгөөнтэй шидэлтийг сайн хийдэг те. 100 сулрцах гэсэн юм. Хаацсан суугаад төлгөн орж ирж байгаа юм байна. За одоо ерөнхийдөө хамгаалт хийгээд байна шүү дээ. Дортхоноос илүү. Бүмбэг таслагдах дөөгсөн таслагдсан. Джо Рейд. Яа яа яа. Бас тоонох төглөө шүү сая. Бэлгүүний алдаа. За талбай бацаагийн ирэхэс орж ирэх бэлэн болсон. Бат жахлан сууж байгаа юм байна. За ерхэс өмнөх тоглолтын дээр бас сайн байсан. Сэгэнээс гарч ирээд 10 орчим оноо 9 оноо авчихсан санагдаж байна. Жоредийн тарууда хоёр дахь шидэлт амжилттай. Түлх
хүн. Мөвдөшин 3 оноо нэшэлт амжилттай. За тэр самбарын хасалтыг хараарай сая. Хөдгүүд бол өстө багаараа сайн хийж гэнэ үү. Санчир гороос хоолын шүт. Багийн 38 дахь оноо болж байна. 11-4 15 болсон. За мөх төсөгийн шийдэл хэрэгсэл болтгүй дээ болтгүй. 4-5 шийдлээ. Жон Джо Рейди хаал алдаа. Я Баттүрийн хувьд бас нэг онцлог амжилт онцгой амжилтыг төглөөдөө. Ихэл шаталттай байгаа харагдаж байна. Джо Рейд эргэлтээ тооцоо амжилтгүй бэлгүүний шахалт. Бэлгүү орж ирээд толгой өнөр тоглож байгаа маш сайн шүү дээ. Тэгээд илт сайжраад ихнэ л дээ. Баттүр дөлгөө 3-аас Аны хэд тамцдгваа. Видерспун өндөр байлаа гэхдээ энэ дэр. Илүү алхалт хийж хүм гуравчээ. Эдүүгэр үсүү доотхон дарна. За хөлгүүдийн хамгаалалт. Үнэхээр уцроо олцсон юм шиг хамгаалж байна да. Удирлт байгаагүй хамгаалтыг үзүүлж байна. Санчри алдаа. За бүр 15 оны зэрэг болцсон юм байна уу. За очир уц солилцоогоор орж ирлээ. Видерспун амарч байгаа юм байна. За самбарт илүү гэсэн чигээрэл явах нь те. Видерспун хийдгий хийгээл явлаа. Аким Джексоны давтгаа амжилтгүй Джо Рейд самраас. Доошо урд нь яарсан давтлага болчлоо доо ирсэн үе цай. Гой дамжуулалт гой төгсгөл байлоо. Дүлгөө мөөг төшин гэсэн давтгааны хэлбэр амжилттай. Ерөнхийдөө бямд орж руу гэсэн тооцоотой л гүйжлээ да хөлгүүдийнхэн бол. Маш гой ур чадрыг төлөллөө дүлгөө. За тэгээ залуу тоглогч. Бараг л финансыг юм тоглолтын дээр гарч ирээд энэ дэмжлэлтийг өгнө гэдэг бол бас л өөдөөс нь ирэхс тоглож байгаа юм байна. За Хаким Джексоны бас л хэрэггүй алдаа байла да. Тоглолтын өсөлч одоо алдааны асуудал ерөөсөө утгаараа орох юм байна да. За тэгээд одоо бэлгүүн ингэж амарч гад 3 4 дэх үед орж ирэх бас л тийм амарлттай байж гад орж ирэх юм байна. Одоо том даваатал бол. Одоо л ингэж бодоод үзэхэд бэлгүүний орж ирэх хугацаа нь болцсон байна шүү дээ. Гэхдээ багийнхан тоглолт болоод байгаа. Тийм. Ари эсрэгээр ирвсүүдээс мөнх төшин Баттар гэж бас л мотороо дуустал зүтгэж ин да. Мөнх төшин. Ям дөрж. Мөнх төшин бүмний шилжилт сайн. Дүлгөө 3 хоног шилжилт амжилттай болсон. Хүлгүүдийн давтлага эхлэв. Санчир Я бодтал бан 3 секунд зэрчигдсэн. Очроц бодтал бат. Яа тэгээд бодтал аа. Чухал шийдвэрлэх юм тоглолтын дээр жижиг алдаанууд ч гэсэн хортой байдаг да. 3 секунд дэми бөмбөг алдаад хэрэггүй алдаа ч байт юм уу? Хамтгаа үзэгч та бүхэнд баярлалаа. 19 дахь удаагийн дээдлэгийн ерөнхий ивент тэтгэгчээр
эко боловсрол эко хөгжил төрийн бус байгаад ажиллаж байгаа. За харин ивент тэтгэгчдэр ногоон хөгжил үндэсний нэгдэл хочод компани, үндэсний спортын соёлын брэнд, дэлхийн номер 1 эрч хүчний ундаа Red Bull, Nike компани албан ёсны төлөөлөгч Lumon Sports компаниуд тус тус ажиллаж байгаа. Завсарлагын хугацаа дуусч байна. 2-2-ийг 12 оноо заагдж байна. Тоглолтын эхний хагасыг одоо зүгээр өрчлсөн байдлаар ингээ харах юм бол хүлгүүд маш нягт байна. Доттолгоон дээр ч тэр, хамгаалтан дээр ч тэр. Тэгэд голчлон төвийн байрлалаар доттолгоон яваад төвийн байрлалын тоглогчтой боёо 4-5 номерын тоглогчтой их ашиглаж тоглож байгаа учраас эсрэг багийнхаа алдааг бас амархан явуулж чадчихна. Мөнх төвшингийн доттолгоон амжилттай. 30 дахь оноо 16 зүрэтэй болсон. Очрот Баттүрийн эсрэг нуруугаар илүүргээд явах боломжтой сайн хамгаалт. Мөвчин 2 оноо нэмээд алдаа салгалаа. Төвшин нэмэлтний шидэлтэй гүйцэтгэн шидэлт оновчгүй хашилт харин сая их таарах байлаа. Хүлгүүдийнхний хувьд бям дөрж байна. 34 дөж. За сэргэлэг пас өгөхгүй ажиллаа гэсэн зөвлөгөө дасгалж баяр цогт өгч байна. Санчер доош орж ирээд. Санчер дээр ер нь нэг тоглогч сайн ажилтг хийхгүй бол хэцүү хэцүү. Биам дөржи 2 оноо. За сэлгэн сэргэж энэ да сэргэж энэ. Би дайрсан тоглоход ерөөс харагдахгүй шүү дээ ерөөсөөс. Аа. За сая биам дөржи алдаа байла. За хитрхийн хурдтай орсон гэдэг л тэрэндээ явцлаа да. За мэрэгний 3 алдааг тооцох юм бол ерөнхийдөө тоглогчдын алдаа бол тогтмолжоод эхэллээ. Хийж л дан штэ. За яг одоогийн байдлаар бол Мөнх төвшин Аким Жексон гэсэн 2 тоглогч тусвар 2 алдаатай байгаа. Эдүүгэрсүүдээс за харин хасын үлгүүдээс сэрэглэн бачаахлан гээд гэсэн 3 тоглогч тус бүр 2 алдаатай байна. Дүлгөн. Ямар гоё давтлагаа вэ? Залуу тоглогч очоодрахын дүлгөн. Яа, ортон цогц үзсдик бас гоё давтлагаараа шуугууллаа да. За Идрис бүн торгуулийн хоёр шийдэлтийг үзтгэнэ. Нэг шийдэлтийг үзтгэнэ. Нэмэлт нэг шийдэл. Биам дөрж. Мөгдшин. Мөгдшингийн оролт дээр алдаа. Цэвэл дөрж алдаа байла. Хоёр шийдэл гүйцэтгэх бахаар. За тэгээд энэ цогцлын төвшөд харагдсан нэг зүйл нь юу вэ гэхээр
хэрвээ олон онооны зүрүүгээр хожигдоод ихлүүл ерөөс буцааж ирэх тал дээр барал байхгүй байгаа даа. Барихгүй гэсэн үг шүү. Хасын өдрөд тэр ямар ч босчих гэдэг хэцүү. Тийм учраас оноо салахгүй явах нь чухал ялангуяа эхний хагаст тийм ээ. За мөх төш өнөөдөр шидэлтийн хөв бол ингээд таар байна уу. Багийн 39 тоноо. Зие олон сүнж бас тэр Батуушны бэлгүн. Тоглолтын 2 дугаар үе сүүлийн 2 минутанд орж ирж байна шүү дээ. Хангалттай амарсан баха одоо бол. Бэлгүн. Бачаахлан санчир. Зие илүү алхам дэж мөг урагджээ. Батүр ганцаараа гараад ирлээ. За гэхдээ шидсэнгүй Батүр явж. Довтлох гэж яахгүй байна. Мөгдөшин 3-аас хоолын шидэлт мөл амжилт болж байгаа. Санчир самбарсан үгүй яллаа. Зя одоо баг байраа эслэд доор авчих болохгүй дээ. Зя тэгж байна. Уйдэрсгүй энэ одоо шахсан талтанда үнэхээр сайн юм бол тэлба. Одоо пост мөв гэж ярьдэн шүү дээ. Тий. Дахиад нэхэл илүүгээ ер нь мэдээд байх шиг байна л та. Бачаахлан давтхан 4 секунд доош өгсөн дамжуулалт таслагджээ. Буцаад хурдан давтханд 29-3 лаа. Бачаахлангийн алдаа байлаа. Бачаахлан 3 болцож байгаа юм байна. Зя мөх төшин суулгаад. Зөвөө зөв энэ бол мөгт шиг суулгаа юм байна. Бачахланг авдаг бол зөв шийдвэрээ. Бачахланг суулгасан юм байна. За харин чөлөө шидэлтэд сайнгүй хийж ин да. Ирвсүд. Ямторч ихэнх шилт оновчтой. Удирлын дундөр хөлөндөө баг зэрэг цууралттай байсан, гинтэлтэй байсан Бямторч багтаа нэг тийм олон минутыг өнгөрөө өгөө тийм ээ. Харин плей-оффын цуврал ихснээс хойш бол өстой сайн байгаа да. Тийм энэ цувралт бол ялангуяа яг л шилдэг 6 цагт шиг тавгалж байгаа да. Тийм. За ерөөсөд тэгээ довтлогоо болоод байгаа юм. Оног барьж чадахгүй л байна. 7-6 үссэн. Эхний хагас сүүлийн минут үргэлжилж байгаа. Сэргэлэн дээр маш сайн хамгаалт Батүр. Доош өгсөн дамжуултыг биелгүй уншаа тасчлаа. Яаж хэлбэр 2 оноо яа даа. За хөлгүүд хэрэгтэй байсан 2 оноо. Хөлгөө. Азарчлаа гэж ярьдаг тийм ээ. Яг мэдхээр л тоглохоо дамжуулалт явуулчлаа. Сайн уу. Эждүүлүүстэй хамтгаа үзэж тавхандаа баярлаа. Дээдлийн 19 төлөрийн ерхий ивент тэтгэгчээр Эко боловсруулал Эко хөгжил төрийн бас байгаад байгаа ажиллаж байгаа. За харин ивент тэтгэгчдэр ногоон хөгжил үндэсний нэгдэл хувьцаат компани үндэсний спортын соёлын брэнд Nike компани албаасны төлөөлөгч Lumon Sport компани дэлхийн номер 1 ирчүүчний үндэ Red Bull тус тус ажиллаж байна. Завсарлын хугацаа дууссан. За, айл ал багууд нэг нэг л довтлоо.
Эхлээд хөлгүүд хамгаалж таарна. Хөлгүүд зөвөрөд 15 секунд үлдэнэ бас. Бас л хангалттай тоглох хугацаа да. За бямд дөрчдөө зя өмгөөс бас бэлгүүр шордлоо шилжсэн. Тоглоход өстөөс үеийн төгсөлийг амралтай байгаа бэлгүү гарч ирэв. Сайн хийж байна да. Бямд дөрчдөө тоглолтыг хаашаа яаж залах нь өөрөнд бэлгүү. Сайн мэдээд ирэв л да. Тоглолтыг уншаад байна. Олон жил нэг баг тоглосон хүмүүс гээд арахгүй байлгүй дээ. Дөрөв ярьсан бэлгүүний амралт бол одоо ингээд 2 дугаарын төсөлд яг нөлөөлж байна да. Мөнх төсөнгийн 3 шийдэлт оновчгүй болсон. За ихснэр 2-оогийн тоглолтын эхний хагас өндөрлж байна. 51-40 харьцаатай хүлгүү тоглолтыг эдэргүүлж байна. Өөчө та яагаад зүтгүүл рүү ус хийгээд байдгийг? Тэд том болно шүү дээ. Тийм гэж үү? Амтан ургамал цэцгэс бүгдээрээ л миний хүүшиг гяцхан байхад нь тэдний усч тэд харин илүү хүчрэх илүү том болдог байхгүй юу? Аа тэгвэл тогтоомож байгаа зүслээр том болгож болох нь. Thank you.
соёлон. Сидотрин гайхалтай хамгаалалт байлаа. Red Bull таныг зэнэглэн. Үзэгч таны эрүүл мэндийн боловсролын нэгэн салшгүй эсвэл бол эмийн зохистой хэрэглээ. Та эмийг хэрхэн ямар тунгаар яаж хэрэглэх талаар зөвлөгөө мэдээллийг эмийн санч зөвлөж байх нэвтрүүлгээс авах боломжтой юм а. Энэхүү нэвтрүүлгээр эмийг ямар хугацаанд хэрхэн яаж хэрэглэх болон та бүхэн эмийн зохистой хэрэглээ болон мөн эмийг буруу хэрэглэсэн тохиолдолд ямар гаж нөлөөтэй байдаг талаар дэлгэрэнгүй зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Эрүүл амьдралын баталгаа эмийн зохистой хэрэглээ. Монголын саксофонгийн холбооны 2018 оны дээдлийн удирдлын тоглолтуудын шууд дамжуулалтыг 7 хоног бүрийн даваа лавг баасан гаргуудад HTV телевизээр хүлээн авч үзээрэй. Яг одоо та бүхний өмнө хасын үлгүүд бол Итүүхэн ерөөсөд багийн гайхалтай нэгэн тоглолт бидний өмнө байна. 20 минутын загсан бөмбөг бидний урд байна. Тоглолтын эхний хагас 51:40 хавцаатай 11 он зүрдээ Итүүхэн ерөөсөд багийн хашуул хийсэн. Мөхтөшөн Мэргэн Баттар Солорсон 3 он шидэлт оновчтой болсон. Ich bin
Билгүн. Санчер. За, ер нь ингээд сэргэлэнгээс бусдын бүгд метр 90 гарцсан өндөртэй тоглогчтой байна. Дээрээс нь хүчтэй бол хүчтэй, ур чадвартай бол ур чадвартай. Ийм дөрвөн тоглогч байна да сэргэлэнгээс бусдын. Сэргэлэнгийн хувьд бол нуруу арай нам юм да энэ бол да. Өдрөс бүний шилдэлт оншдолсон. За, тэгээд сэргэлэн яг юм дотлогоо хамгаалтын өндөр айкутай юм тоглогчтой хамт гараад ихээр ерөөсөө. Мустыга тоглох тал дээр бол ямар ч асуудал байхгүй л те. Үнэхээр нэрэндээ дарсан сэргэлэн. Гарын доошо мэрэгэн гой дамжуулдаг үү. Jackson 2-оо авсан. Хөдөлгүүдийн довтлогоо. За, бүгөө алдах бас дөөгчл өрн. Санчир. Санчирын довтлогоо амжилтгүй болсон. Мөгдөвшин 3-оо шидэлт оновчгүй. Баттур нэг дохиод. Сэргэлэн маш гой суулсан. Хаким дамжуулт өгсөн. Хаким 2-р голомжоор довтлоо авлаа. За, хөдөлгүүдийн тавтыг бисээ яриа суулчих л да. Сэргэлэн дээр нэмэх нь Билгүн, Weatherspoon, Red, Sacher. Гэхдээ яг энэ тав гарч ирээд дорж харилц цэвэл дорж нарыг байсан шиг хамгаалт хийж чадахгүй шээ. Тийм байна. Хоёрдугаар өглөө дотлоо өнөхөр яхаад татчих шээ. Жоорэ техник ялгаа тургуулсан. Яг энэ тав дотлооноор төгсөөж чадна. Тэгэхээр төгсөөж чад. Тэгин. Гэтэ хамгаалт нь сая гарч ирээд ерөөсөө 40 оноон дээрээс 7 оноо алдсан шээ. 2 метр турш. Нөгөө гол шигүү хамгаалтын шилжилтүүд хурдтай хамгаалтууд алга болж байна л да шууд. За, цэвэлдэрч. Тэгэхээр л одоо сэлгээдийн орон орж ирж байгаа юм аа, тий? Сэлгээ ямар сайн, сэлгээ сайн байна гэдэг нь хамгийн чухал байгаа юм да. Тий. Билгүүний нэг том давуу тал нь энэ. Ард өөртөө нэжлэхэн өндөртэй төвийн тоглогч ороод ирэх юм бол урагшаа гараа хамгаалчихна. За, тэгээд өөрөөс нь намхан хамгаалагчийн байрлал дээр тоглогч ороод ирэх юм бол нөхөд хоош орчихно хамгаалтан дээр, тийм ээ? Билгүүний алдаа. За, билгүүн бол ер нь тоглолтын нэг орцог ер нь анхны алдаа гаргаж байна. Хаким. Яа, мэрэгэн сая авч боломжтой харагдчихлаа байлаа. Энэ жил 33 настай баг шүү. 33 настай тоглож байна. Дээдлийг дебютээ бол ихэрт хийсэн дээ. 18 өстөө л хийсэн баг баг. Аха. Сачрид отгоо оновчгүй Хаким. Жонатан Хаацны өмгөө хэлмэш гой Баттур 3-аас холын шийдэлт нь амжилтгүй харна. Сэргэлэн. Билгүүнд өгсөн. Билгүүний давталгаан дээр ямар нэг алдаа байхгүй. Мэргэн самраас мөгөө авсан. Жонатан Хаацн доош өгсөн дамжуултыг их гой даслаа. Өндөрс бүнс мэдрэмжтэй байна шүү. Яраастай бигэд давтсан давталгаан өстө олсон. За, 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 за. Ур чадрын өндөр байна. Селбрэйшн ч гоё байна да. Жонатан Хатсон. Дундаас шийдэлт нь амжилтгүй. За, сая. Самар төсөхгүй Аким Джексон. Өрсөлдөгчөө шахтаал буруу шахаж. Алдаа хийлээ. Джексоны хувийн 3-р алдаа. За, билгүүнийг авсан оронд нь бачаахлаа орж ирлээ. Өнцөндөө нөгөө үрд үнтэй тоглоод исэн тавтал ороод ирлээ цуваа цуваад. За, бүрд өрд дасаж үзсэн мэдэрсэн юм шиг байна яг л. Яг л хамгаалтан дээр султалтал болж эхэлжээ гэдэг. За, баяр цаг дасгалж уулагч гэсэн дагаад хурдтай хамгаалагчлаа оруулаад ирлээ. Нэг дөрөнд 2 дугаар төгсгөлт толж исэн. Тэ. Мөрөлхөн гараад ирлээ да. Бачхлан. За, бачхлан дөлгөөр энэ тулаан гоё болตก шүү бас. Яг сагсан үеийн одоо хоёр өөр үе. 1.89 1.96 оноо гэхдээ нэг нэг хамгаалалт тоглоод байгаа. Санчер шийдсэн шийдэлт оновчгүй.
Сэргэлэнгийн нэмэлт оновчтой болсон. За яг нөгөө хамгаалалтаа эргүүлж автраал илүүлэх хэрэг эхэлж байна да. 57-48. Яг цэвэлд орчтой сэргэлэнтэй Видрис бүдэг санчиртай бач ахлантай энэ тат үнэхээр ашигтай юм. Тэнцэрч шил та багийн тоглолт. Видрис бүнд ахгуулаад өгсөн. За Видрис бүнд энэ идэлтэй гой тоглох уу? Хаким хамгаалдаг хийж байгаа. Ой, залтын орчод өндөр биш үү өндөр вэ? Баяр Хакими хамгаалт маш сайн болсон. Цэвэлд орчин 3 шидэл байнда туссан. За буцаад 60-48 гээд 12 ононы зэрэг үүслээ. Мөнгөвчин 3-аас шийдэлт амжилттай болжээ. За 6 шидэл нэг ихнийхээ хийлээ тэ. Хэрэгтэй шидэлт байсан. Яг цэвэлд орчин шидэлт. Яс цэвэлд орчин сайн шидэлт ороо нэг хамгаалцсан бол ер нь утгаараас ирэх байла да. Сажир. Мөгдвшин. Бачхлан. Сэргэлэн. Утгаа бачхлан гэсэн бачхлан замдлаар сударсан 3 шидэлтэн дээр төлөв алдаа гаргасан. Арай шунаад орчлаа да. За мөгдвшин хэдийгээр холын шидэлтийн хувь тааруу байна гэж яригдж байгаа ч гэсэн аль хэдийн 12 оноо авсан байна. Түр нь хурдан тоглоход бодлоод байгаас маш их оноо авсан ялангуяа. Дөлгөөний багийн холбоог ажиллаж явах тэр явцад мөгдвшин бол 6 оноо авч бодлоод байгаас авсан байх шүү. Хурдан тоглоход. За 3 шидэлт. Бач жавхлан. Бач жавхлан өнгөсөн үйлрэл Хасын өлгөл багийн бүрэлдэхүүнд дахин нэгдсэн. Эргэн нэгдээд шууд аврал уу? Аа. Тийм. Анхны аврал шиг хэлдэг юм. Тийм. Өнгөрсөн үеэрлийн финалд ч ганган байсан тоглогч тоо. Оо, финалын MVP бол ер нь баталгаатай авахаар байсан шүү. Тэр жил бол. Гаруудаа хоёр шиг өнөрт хоёрыг хослоо төгсөөс сажир авч байгаа. Тийм. Ер нь дээдлэгийн тэмцээнд нэг уламжлал нь юу байдг вэ гэхээр финал үеэрл гэхээсээ илүүтэйгээр бүхэл тэмцээнд дуусны дараа хамгийн сайн байсан тоглогч тоо. Тэргүүн тоглогч гэдэг шагналд өгдөг. Харин сажир хувьд л үлэрд сайн байсан шүү дээ. Финалт ч юм сайн байсан. Бачхлагаас ер нь илүү оноо дунджилсан. Хүлээс хүлээлтэнд хүлээлтнээс илүү тоглолт өгдөөсөн бачхлаг. Сажир бол угаасаа л 20 оноо аавна. Дабл дабла хийдгэрээ игээл тоглох. Тэр учраас бас одоо бидний нүдний бас тэгж харагдсан байж магадгүй. За сэргэлэнгийн хувийн 3-т галдаа болжээ. Бачхлан сэргэлэн гэсэн хоёр хамгаалагч хүлгүүдээс 3-3 алдаатай тоглолтыг үргэлжлүүлж байна. Дорж арилт солилцоогоо талбайд орж ирлээ. Гэхдээ нэг айх одоо тайвширж болох мэт дорж арилт байгаа тэдэнд. Тэгэл байх уу? За тэгээд яг тулсын үед байрал дээр нь цэвэл дорж ч ороо тоглож боломжтой. Цэвэл дорж үнэхээр нэмэх тоглолтыг үзүүлж байна уу? Нэм хасхийн үзүүлэлт гэж байна шүү. Ямар гоё дамжуулт вэ? Дорж арилтын 2 оноо. Хамгаалтын том орон зай гэстэй. Том алдааг энэ сайн шийдгэлээдээ сая. Жонота хаацсан. Уналтай шийдэлт. Амжилтгүй болсон. Дахиад хаацсан. Мэргэний тоглоход дээр алдаа гарсан. Чөлөөт 2 шийдэлтийг цэцгээгийн мэргэн гүйцэтгэнэ. Сая бач ахлынгийн дамжуулал дорж арилтын бөмбөггүй үгүүлд төгс зөйлөө төгсөв. Арилтын нөгөө багт яг хэрэгтэй гэдэг л хийгээд байгаа зүйлүүд нь энэ штеп. Одоо нэг юм л ингэж бүр энэ тоглолтын турш ярмаар сагдаад байна. Одоо бэлгүүн байхгүйгээр л одоо тоглоод байна шүү дээ. Бэлгүүн хэрвээ орж ирээд яг хуучин тоглолтын үед их л бас их л аюултай байх болох юм даа. Хас юм бол. Саксам өмгийн учраас багийн спорт шүү дээ. Тэглэв байх уу? Нэг хүнээс хараад биш. Тэрийг л хас юм багийнхаа хүмүүс утгаар нь үзүүлж чадчихна. Санчир 3-аас хооны шидэлт амжилттай болсон. Мөгдвшин замраас араас алдаа гарлаа. За цэвэлд орж хэрэггүй гэж хэлж болохоор л алдаа байлаа. Багийн алдаа дөрөвсөд ичсэн. Чөлөөт хоёр шидэлтийг олоосоо мастер даваад орж мөгдвшин гүйцэтгэнэ. За одоо алдааны асуудал хөлгүүд илүү ойрхон болоод эхэллээ. Жөөрэд 3, сэргэлэн 3, цэвэлд орж 3, бачхлан 3. Дөрөв тоглогч 3 алдаатай байна. За харин нөгөө талаас бол Ким Джексон 3 алдаатай, Мэргэн 3 алдаатай байгаа. И
тоглолтоо навчгүй. Өнөөдөр үнэхээр таарах шийдэж байна. Одоо таарах шийддэг хүн бол одоо ингээд таарах шийдэж ингэж хэлэхгүй шүү дээ. Одоо чөлөө чөлөлт 3 шийдлийг бас өндөр өвтө гүйцэтгэдэг хүн ингээд алдаад тахар. Таарах шийдэж хэлэхээс өөр ямар сонголт байх вэ? Хөдөлгөөний давтлагаан санчир бат жахлан. За JD Witherspoon атгуулах гайх шиг ямар нэг заслаад дуудсан. Бачаам сүмжийн давтлагаа ономжтой болсон. За хамгаалтын эсрэг түүнээс сайн давтлагаа үе чадлаа. Ерөөсөө давтлагаа жилдсэн Jonathan Hats нь яг ижлэх оролтоор 2 оноо авч байна. За буцаад хараарай цэвэл дөрж ингээд хурдан давтлагаа гараад ирчихсэн. Тэгээд санчир яг л харжгаас авч ин да. Яг л очиж шв сайн бүгдч өөрөөг бол. Тэгээ ер нь нэг тоглолтын дээр ийм тачдаун бас буюу холын дамжуултыг бол өстэй хамгийн олон явдаг баг л хүлгүүдтэй. Аа. Гардууд усх явдаг тий. Доошо гой дамжуулт ямар гой дамжуулт вэ? Төгсгөл дамжуулт. Бат жахлын үнэхээр гой байна. Бат жахлынгийн нөгөө одоо гал нас ч гэж ярьдаг да одоо тоглоомн дээр одоо тэгдэн шүү дээ. Саксон би төгөөгийн тоглоомн дээр. Тоглолттой гооны дор гал асч яадаг. Бачхлагийн дор гал дүрлдэж байна да. Аарон дөрөв зөрд тоглолт үргэлжилсэн хэвээр. Яа энэ дамжуулт хийх хэрэгтэй ирсэн. Цэвэл дорч гэсэн нэг алхаад авчих болох байлаа. За дөлгөн хийх юм а үүргээ сайн гүйцэтгсэн. Тэглээ тэглээ. Баттар эргээ талбайд гарч ирж байна. За баттар одоогийн байдлаар 12 оноог авсан байгаа. Эрвсүүдээс ер нь 10-аас дээш оноо авсан тоглогч 2 л байгаа юм байна. Баттар мөнх төвшин гэсэн 2 тоглогч. Санчирыг авч байна. Амрах юм шиг байна. За энэ цэвэлдэрж яалдаа. Цэвэлдэрж хувь яалдаа дөрв болсон доо. Цэвэлдэрж хэрэгтэй те хэрэгтэй. Одоо бас авах хэрэгтэй. За бэлгүүний кийхээр болж байгаа шиг байна да. Цэвэл дөрж байгаа. Ясны сайн тоглож сайн л үт юм байна да. Улирлын тушид байхгүй гэж бол плей-оффос эхэл тоглож эхэлсэн шүү дээ. Тий. Улирлын сүүлийн нэг тоглолтод орсноггүй юу? Тэгээд багтын морон цаг эзэлч чи гэдэг бол юу вэ? Ясны мундаг тоглож байна. Мөнх төвшингийн шидэлт оновчгүй болсоор л байна. Улирлын сүүлийн хоёр тоглолтод орсон санагч чи шатын эсрэг нэг тоглоод итүүгний эсрэг бас нэг тоглосон. Улирлт. За мөнх төвшин ийм шидэлтүүдэд хийх зайлшгүй шаардлагатай да. Магдгүй үзэж байна түүний танан гард байгаа эсрэг хийсэн гайхалтай тоглолт одоо ч санджиж магадгүй шүү дээ. Бас гайхалтай тоглолтыг үзүүлж байсан. Тэр ч бараг л явцсан тоглолтын нэр мөнгө төвшин чинь онцгой сайн байсан да. Баач авахлангийн оролт. Доотлогчоос юм гарлаа. Хасын үлгэр итгэв ерсэд багуудад нэг ялгаа байгаа нь. Бэлгүүн юм уу санчир одоо таарахын тоглолоо гэхэд сэлгэрийн тоглолт нь тэдний хангалттай нөхөд. Зарим тохиолдолд маш сайн тоглож штэ бүр. Харин мөнх төвшин юм уу баттар муу тоглол итгэв ерсүүд тэдний нөхөх боловч байхгүй. Одоогийн байдлаар бол. Аа. Тийм учраас мөнх төвшин баттар хоёр бол ерөнхийдөө 20-оос дээш шинэ авсан тоглолтоо. Муу тайл гэж үзүүлж штэ зайлшгүй. Тий. Тэгвэл ерсүүд одоо хас өлгөл багтай. Өрсөлдөн. Аа. За мэргэн торхуулийн хоёр шидэлтийг үүсгэх нь 2011 онд Дээд Лигийн тэргуун тоглогч болж исэн Амирчин Харцгоогийн нэрээ өмнөөс тоглож олон улсын хэмжээний мастер хот хоёрын хамтар бас их хүчтэй хослолыг бүрдүүлж лиг авар болж байлаа. Тэр харцгийн эсрэг ер нь оноо авах тун хэцүү байсан да. Хамгаалт үнэхээр сайтай байсан. Мөргэн зол зай дорж там гэл. Түмэн жаргал байлаа, од хоёр байлаа. Нэмх хоёр байсан санагдаж байна. Аа тэгээд багт ирсэн легондордог Данил Маги гээд
бас хамгаалттай гоё урч өгнө тоглолт байсан. Witherspoon. Ур чадвар сайтай мөө. Өчрөө болоод эхэлсэн юм байна энэ залуу. Цурлын ихэнх тоглолт нь төдий сайн тоглоагүй шүү дээ. Хаким Джексон дээр шихад одоо бүр гарччлаа да. Алдаа дөрөв болсон айл хэдий. Хөдөлгөөдөө солилцоо орж ирж байгаа нь сэрглөө орж исэн бач автан суулаа. JD Торгуулийн ихний сэтэл дамжилттай. JD Witherspoon одоогийн байдлаар 16 оноог авцсан. Бага тэргүүлж яваа. За бач авлаа 14 санчир 10 оноог тусгас авсан байна. Joe Reid 2-р голомжоор 2 оноо авлаа. Сайос контактын дээр мэрэгэн жоохон гимтчүү дээ. Холгоод нь язарсан юм шиг байна да. Эмчийн тусламж авч байна. Оронд нь бямт төрж орж ирлээ. Тоглолтыг сэргээх боломжтой, оноогоо ахиулах боломжтой тоглогч мөн орж ирж байна. Жонатан Хаацны шийдэлд амжилтгүй Жоу Рэй Цамраас. За тэр араас төгс цогтой үед бол шахалт бас их тааруул харагдсан сая. Зяа бүмгийн шийдэл гоё явсан да. Итгэж үзэхгүй өдөр хоёр дамжуулалт, маш хурдан хоёр дамжуулалт ирсэн. Оо Witherspoon-ыг хамгаалт үнэхээр хүчрэхгүй байна даа, хүчрэхгүй байна. Мөгдөшөн, Witherspoon-ы эсрэг доотсон доотгоо амжилтгүй дөрж харьц самраас өмгий авлаа. Тэрсэл 16 ойртуул чадахгүй байсараа л ингэж муу тоглохоор алдаад ойртуулхаараа нэг 7-8 болгоод ойртуулах юм даа. Witherspoon-ы шийдэл оновчтой болж байна аа. За ингэж энэ зурлал ядралтыг маш бага авч байгаа даа. Онооны зүрүү бараг 19-20 л өдөглөө. Мөгдшингийн давтгаа амжилтгүй болсон бэлгүүн самраас аваад хорж харилт. За 3 секундын дээр өндөрчихжээ. Бүгүн дээр бат гарч ирлээ. Төлөвөөр орж ирж байгаа байна. За одоо ингээд сүүлийн минутанд санчир гараад ирж байгаа чинь. Хүлгүүдийн бүрэлдэхүүнч үнэхээр зузаан байна да. Хаацсан дамжуултыг гаргаад гисэн Баттар 3-аас хэцүү байдлаас шийдсэн шийдэл дамжилтгүй. Санчир самраас авсан буцаад алсын дамжуулт таслагджээ. За ерөөсөө бүр ямар ч тоотлоог болчлоо. Төгс цогтын давталгаа оновчгүй. За бэлгүүн алдаа ээжээ. За бэлгүүний алдаа. Эрүүсүү давтж байгаа. Баттар доошо ороод өгсөн дамжуулалт дээр алдаа гарсан. Сайн шийдэл хийцсэн бол
Хэрэгтэй байлаа гэхдээ багийн алдаа дөрөвс дэж ус учраас ямар ч ялгаагүй торгуулийн хоёр жилдгийг гүйцэтгэх юм байна. Санчрын хувийн хоёр талдаа. За, Найжил Янг гарч ирж байна. Энэ цуврал бас л тооцоолсноос хамаагүй удаа ордохтойг л үзүүлж байгаа юм даа. Ингээд 8 секунд нэг давтлаа гэсэн үг. За, бара санчир татгуулах болов да. Сэрэнгээ өөрөө шидсэн. Загс нар хоёрын тоглолтын 3 дугаар өндөрлж байна. 77-59 харьцаатай. Хасуугны хасын үлгүүд агийнхын тоглолтыг тэргүүлж байна. Дээдлийн энэ өдрийн ерөнхий ивент итгэгчээр Эко боловсрол, эко хөгжил төрийн бас байгуулга ажиллаж байгаа. Тоглолтын шийдвэрлэх 4-р үеэрээ эргээд уулзгаая. Red Bull, Danik, Zeniglin. Am Tag des Stürmers. Die Tugung erübt, Hasi und Bagodin. Zorlin, Zorat, Tauschen, Schüttel, Durchführer. Ихэд бид болжээ. 77-59 харьцаатай хасын үлгүүд. Тоглолтын дэргэд байгаа ихний тоглоход итүүгээ эрэмсэл хийв. Яната хаацын дэмжлэгтээ гаргаад өгсөн Бямдуржийн 3 оноогийн хөвд тоглолттой. Тэгээд хананы зүрх одоо ингээ 15 болчих юм гэдэг бол үстэ хангалттай хугацаатай байхад сэргэлт хэрэгтэй байгаа нь мэдээ. Бидний давханд Найжил Янгийн сайн бол. За, одоо ингээд өгчдөг бол дахиад өөрөө эргээд доотлсон давталгаа наалдж байна. За, ийм л шийдвэрийг гаргаад байгаа юм да. Төгсгөлийн шийдвэр ур чадвар өндрийг үнэхээр өндөр. Төгсгөл дээр шийдвэр гарах тал дээр үнэхээр муу юм уу? Саксунгийн ганцхан ур чадвараар тоглодгоо гэдгийг л одоо жишээд юм уу да. Jonathan Hudson, их гой дараад зай гаргасан дундын шидэлт нь 8 шидэлттэй. Гайхалтай нэг даралтыг хаадс нийлээд бай. Нэгс удаан суулгахгүй нэ. Ведерспун байхгүй л ер нь тоглолт байхгүй болчиход шүү. За, мэрэгэн гарч ирж байгаа нь мэрэгэн болт хийлгэсэн гараад иржээ. За, мэрэгэн техникийн алдаагаар тургуллаа.
За мэрэгний хувьд хоёрын дөрөвт халдаа олчж байгаа юм байна. Нийлэн шатлалтаар гарч ирчтэй. Сайнцрын шилд оновчгүй. За ерөөсөнд өөрөө толгсон тоглоход алдлаа да. Сайн толгоо орсон бол бас сэргэлт болж магадгүй л гэн. Хороног 13 бол ойртуулсан байсан шүү дээ. Тэглэг байхав. Бат жахлан. Жоурейдийн давталгаан дээр мэрэгнийс хамгаалт сайн. Джонатан Хатсон. Урсаал алтчихсан шүү дээ. Юу урагшаад гүйж явах хэрэгтэй. Яангийн дундын цай шийдэлт оновчгүй. Энэ өмнө шийдвэр гаргалт асуудал юм да асуудал юм. Одоо ингэ хийгээ дундаас шийдэл хийгээд ивэл бас очих байх л да. Тийм. Хийхгүй дээрээс нь гаргахгүй бол ийм тоглолт. Багийнхаа тоглолт унтуулчихад. Тэгээ Nice Lang-ийн шийдэлт бол их хатуу шийдэлт. Аха. За одоо Witherspoon хариуд нь юу хийв? Witherspoon бол ингэ гаргаад байгаа. Сайн сайн гороо оноо шийдэж байна. Witherspoon-ийн давуу тал нь ерөөсөө юм. Маш ухаалаг тоглолттой. Өөрөө боломжтой үед дэш явна, болохгүй бол гаргана. Баттер 3-аас шийдэд алдаж байна. Я билгүүнийг оруулах хэрэг билээ болж байна. За билгүүн цоврлын 3 дахь тоглолтын дээр санагдаж байгаа гişгцэн тийм ээ. За бямдорч гисэлцээр авчиж байгаа юм байна. Бямдорч давгүй л болж ирсэн давгүй. Witherspoon давталгаа амжилттай. Үнээр ухаалаг юм аа. Тэгээд дээрэс нь Янгд бол ерөөсөө хичээл зааж штэ одоогийн байдлаар. Тийм. Хаким Джексэнд ч ер нь ялгаа واخхгүй штэ. Доошо гоё дамжуулт ирсэн Найжил Янгийн давталгаа амжилтгүй хоёр дахь хөдөлгөөнийг билгүй үсгэлээ. Үнээр гоё гарч ирж байна. Гоё ч яваад орох юм төгсгөл байдгүй те. Батрын шидэлт оновчтой болсон 3 оноо. За буцаад 15 оноо. Witherspoon сууцсан тохиолдолд хөлгүүдийн тоглолт ер нь байхгүй болж байгаа шүү. Дөрөв яг дөрөвөр эхлэх суугаад эхэлсэн. Нэ 2-оос 3 маш сайн хамгаалт хийж хэдл ер нь сэргэлт авчих гээд байна шүү дээ. Ирвшүүд бол хоолын шидэлт амжилттай бат жахлан. 17-д хоногоо авч байна. Шижиг тэлэг селбрэшн нь ерөөс хөл бүмгийн селбрэшн шүү дээ. Хой дараахан толчтой. Тэгээд 2002 оны дэлхийн аварга дээр Бразилийн Роналдо гол оруулчаад ингэж гүйдэгсэн. Тэр чинь тэрнийг л одоо өнгөрсөн жилийн финал дээр харуулсан. Энэ жил одоо харуулж байна, харуулж. За мөн Дикембе Мотомбогийн нөгөө бас блок шот хийсний гадаа хийдэг үйлдэл төстэй үйлдэл сайх бол. Селбрэшн л юм да ер нь л тийм. Бүх тамирчид бол байдаг. Өөрөнгө гисэн өрмц. Эрвшүүдийн дотлоон Джонатан Хатсон. Орж аргал идэхтэй маа идэхтэй. Гоё идэхтэй болж байна. За баг л гарч явсан бөмбөгийг үлдээсэн дээ. За дөрж арилт дээр нь зүрх үйд бас жоохон контакт хийчихүүлээ. Гайгүй юм шиг байна. Дөрж арилтын хувийн 3 дахь алдаа болсон. Өөрөө ч гэсэн алдаагаа хөлийн зөвшөөрж явах шаардлага байна. Мэргэн. Доошо Джексон руу дамжуултыг өгсөн. Бэлгүүний давталгаан дээр алдаа гарчээ. За санчрын 3 талдаа юм байна. Билгүүний эхний шил доновчтой. Мөн яг нэг
За хөлгөл дүрэн тэгээ дахиад дараа дахиад самраар явах та. За тэгээд хөлгүүд өнөөдөр бүрэн төрч дасгалжуулагч болж өгчтэй маш энгийн сонголтыг хийсэн байт. Юу илүү түүгэрэ гэдэг те. Илүү талаар ашиглаж тоглож байна. Төвийн байрлууд дээр ялангуяа. Уидерспун. Довтлохон 5 секунд. За Бачавхлан 3-аас холын шийдэлд амжилтгүй болсон Джексон самбарт байна. JD маш гоё гаргах юм уу? Сул хөдөл яг харж гад гаргаж чинь. Баттерийн довтлохон дээр ямар нэг алдаа байхгүй бийлгүй нэмж довтлоод 2-оно. 15-6. За ингээд мэдэрсэн байгаа тоглолтыг хамгаалагч хэцүү дээ. Өндөр дээрээс солгоо олоод яа. Үнэхээр хэцүү ахшиг байна өө. Хөлгүүд дахиад замраас мөнгө авсан Аасын намжуулал. За энэ харин дасгалжуулагч Баяр Цогт өөрөө мэдлийн сүүлийн ахсын эхний завсарлагыг авч байна. Онооны зүрх 17 болсон. Дээдлийн 19 дэх өдрлийн ерөнхий өвөнд итгэгчээр эко боловсрол эко хөгжил төрийн бас байгууллага ажиллаж байгаа. За харин өвөнд итгэгчээр ногоон хөгжил үндэсний нэгдэл хувьцаат компани үндэсний спортын соёлын брэнд Nike-ийн албан ёсны төлөөлөгч Blue Moon Sports дэлхийн номер 1 эрчүүчдийн ундаа Red Bull тус тус ажиллаж байгаа. Зайн 15 оно, 17 онооны зүрэг ойртуулах ч ер нь их том асуудал байна да. Цаг аль хэдийн хөлгүүдийн талд явсаар яваад эхэлсэн байгаа. Тоотын 4-р үеийн цаг дуусахад 5 минут 15 секунд үлдсэн байна. Этүүгэн эрвсүүдийн давтлагаан Джонатан Хатсон. За сая дөрж арил алдаа гаргалаа. Хөлгүүдийн багийн дөрөвдөх алдаа юм байна. Дорж айлд мөн хойын дөрөвдөх алдаагаа хийлээ. За Бачавхлан дорж айл цэвэл дорж гисэн тоглогч тусгүй 4-4 алдаатай байна. Яг харахгүй өнөөдөр хамгаалтанд ашиглаж төлхөө ашиглагдсан тоглогч тоо. Батүр. Доош өгсөн дамжуулалт бэлгүүн 2 оноо. Бэлгүүн метр дүнгийн 85 6-атай тоглогч шүү. Тэ. Доорт үү байр сайн ажиллаж байна уу? Бачахлан. Бачахлан. Санчрийн дондын шидэлт амжилтгүй Джо Рейд. Хоёр дахь голомжоор 2 оноо. За хаацсан өөр дээрээ бөмбөг ингэж удаага дэмий гэдгийг ер нь мэджил байгаа бах. Бөмбөг таслагцсан. Яста гой сууллаа. За хэдүү алхад тийж бөмбөг урагчээ. Зя. За энд бас зөвлөлтсөн контактн дээр Баттер гимтчүү яач вэ? Thank you.
За хэрвээ өнөөдрийн тоглолт буюу одоо энэ удаагийн тоглолт хүлгүүдийн ялалтаар ингэ нэвэрэ өндөрлөх юм бол шийдвэрлэх 7 дахь тоглолт гарна. Ирэх 5 гарагт болно. Тэгэд эрэвсүүдийн хувьд санаж байгаа бол нодлон плей-офф ихний шатнд мөн 7 тоглолт хийж байлаа. Алдар танангаар зөвхөн ер нь 2 жил дараалаад плей-офф ихний шатнд бол бас л их хүн цоврыг хийж байна. За гэхдээ тоглолт дуусах болоогүй байгаа. 4 минут 13 секунд. 17 ононы зүрэг ойртуулхад бол өстө хангалттай үрлцэх хугацаа. За Джо Рейд, Видерспун, Санчер, Бачавхлан дойрж арилд гэсэн тавд. Хасын үлгүүдээс байгаа. За харин нэтүгөө ерөөсүүдээс Билгүн, Джонатан Хатсон, Батүр, Аким Джексон мөг төшин харин гарч ирсэн юм байна. За одоо хурдтай хүчтэй хамгаалалт оновчтой шидэлтүүд илүү хэрэг болох юм болоо да. Итүүгэнд Батрын мөмөг дамжуулалт таслагдах дөгсөн хаацсан 3-аас холын шидэлт амжилтгүй харин Аким Джексон нэмээд 2-оо авч байна. Одоо бас шихаа явах нэ. Мөгд шингэ ял та. За үнээр Ведерспоны бүртгэлхгүй бол одоо Найжил Янг ч юм уу. Найжил Янг бол алдаа хийж болох ш. Тийм. Юус ш. Тэгэл яг шахуулж байгаа шуулаа нэг үүдсэн. За давтханд 9 секунд үлдсэн байна. Бат чахлан. За давхар хамгаалт харин сайн болж байна да сая. Джо Рейд 3-аас шийдсэн шийдэл дамжилтгүй. Батүр доошоо гсэн дамжуулалт Таким Джексон дээр очих үед алдаа гарчээ. За санчрын алдаа байв да. Тийм байна. За санчир ус нүр болцсон юм байна. Сэрэглэн талбайд орж ирлээ. Бат цогтонгийн оронд. Тэгэд ингээд сэлгээч тэр гараач тэр зузаан бүрэлдэхүүнтэй багийн хувьд бол тоглогчдыг яаж л яаж л ашиглаад ингээд нэг нэгээр нөхөд тоглоцох боломж зөндөө харагдж байгаа юм тий. Одоо чин өнлөлийн төршид бат цогтон сэрэглэн гэсэн хостол ерөнхийдөө хамгаалалтын байрлал дээр салаагүй шүү дээ. Гараанд нь. Тэгэл бэжэт плей-офт орж ирсэн эхний хоёр тоглолтын дээр энэ хамгаалалтаараа явсан. За цуурд 3-2-ийн 3-1-ийн харьцаатай хожигдоод ирсэн. Тэгэл өнөөдөр одоо жишээ нь хамгаалалт өөрчлөгдөөд ямар өндөр үрдэлтэй болж байна те. За ерөөсөд чөлөө шидэлт хийхгүй байна уу. Аким Джексон сая хоёр шидэлтэй хоёулыг нь алдчихсан шүү дээ. Оноо дутуу багийн хувьд чөлөө шидэлт заавалчгүй хийх шүү дээ. Санчир сэрэглэн Санчир 3-аас холын шидэлт дамжилтгүй болсон. Джексон хурдтай босоо авчгаар байсан да ингээд дөрж арилтын ашиг гараад байна. Маш дөрж арилтын цогц бол хамгийн их. Ведерспунд авталгаа авсан ингээд бодлоготой талбайд ноёлж юм да. Хурдан давталгаагаар харин Аким Джексон 2-оо авлаа. Джексон нэлээд суусан харагдаж байна. Сая зүгээр энэ одоо өмнөх давталгаан дээр ярихад Жоред Видерспун 2 тэр доор ингээд бүр самарт одоо нэг эдэж ууж ийн гэж тий. Бүр алж байхад Аким Джексон хурдан давталгаараа урагшаа гараад гүйтсэн багч шинэ. Бас хамгаалтын хувьд алдаа гарах нэг нөхцлүүд нь энд ээ.
Өөр үнцэн үргээ бидэлхгүй нэгс үг шүү дээ. Эрэгшүүдийн дортлогоо үргэлжлүүлсээр байгаа. Хаацсан. Самбардж давтсан дортлогоо амжилттай. Яа, хөдөлгөөд бас хөлбөр их явж байна оо. Хөлбөр дээр энэ хоёр импорт олчихсан сайн байна. За 3 29 3 даваар гараад ирсэн. Багийн алдаа дөрөөс дээш. За сая сэргэлэнгийн алдаа байла. Сэргэлэн мөн 4 болж байгаа юм байна. Цэвэл дөрж 4, бат чавхлан 4, дөрж арил 4, санчир 4, сэргэлэн 4. 5 тоглогч 4 алдаатай байна хүлгүүдээс. Тоосон. Хоёр дахь шидэлт оновчгүй болсон. За чөлөө шидэлтийг бол ёстой таар ууж ин да багаараа. Хоцсон зоож хөтлөж дасгалж өгч. Баяр цогт бол одоо тавшлаа зэмлэх хамгийн том шалтгаан чөлөө шидэлт үйлчлэх юм байна да. Чөлөө шидэлтийг багаараа ерөөсө 55% шидэж чинь. 22 шидэд 12-ыг нээсэн. За саяхан ороод Тэг. 50 руу баг орно. Баттар 3-аас идээд алдж байна. Яасаа Видерс бүний алдаа гэж утсан. Төлөгч шиг болсон. Нэг байт 20 секунд явах цаа байна. Тэгээ 2 агийн гол зүрүү бол ерөнхийдөө шидэлтийн хувь, довтлооны хувь дээр л гарчлаа да. Тэгээд бос дүүзүүлэлтийг харьцуулах юм бол харьцангуй ойрхон байна. Оновчтой дамжуулт гэхэд 20.17, самбар 30.38, бөмбөг алдалт 20.17 мөн. За тэгээд бодлогын талбаас авсан оноо нь 46.40 гээд ойрхон. Хоёр дахь голомжоор авж байгаа оноо нь хоёулаа 10-аас дээш. Бөмбөг алдалтаар авж байгаа буюу бөмбөг тасч авж байгаа оноо нь 15-14 гээд ингээд ойролцоо байгаа үзүүлэлт нь. Ерөөсөө тэгээд хамгийн таарах шидлээ. Тий. Хамгийн хол онооны зөрүү нь одоо юу вэ гэхээр довтлооны хувь. Ялангуяа 3 онооны шидэлтийг итүүгэн бол багаараа бүр 32% шидсэн юм байна. 25-аас 8 гэсэн үзүүлэлт байна. А нөгөө талаас харин 40% таа гүйцэтгэсэн байгаа. Сэргэлэнгийн гой оролт байсан. Гэхдээ амжилт боосон дорж харил Довтлооны хугацаа дуусах мөчтөө зэрэгцээ шийдэлтэй амжилттай болгожээ. Хэлцээ захиалгдсан. Бямторч орж ирүүлсэн хэлбэсэн. Бямторч төрөн бол их л гой тоглож байсан да. За хүлгүүдийн 2 импорт тоглогч болон сэлгээний тоглогч нь хэр сүүлийн 2 тоглолт нь үнэхээр үгүй. Баатар нь чадлаа гайхалтай байла. Тэгэлээ. Үнэхээр онцтой таймаар тоглолтыг үзүүллээ. За тэгээд 3-1 гэдэсэн шүү дээ. Том нөх байсан да. Тэр нөхөөс ямар ч байсан хүлгүүд бол ингэхүү гараад ирж байгаа. Одоо бол цоврын шийдвэрлэх 7 дахь тоглолт 5 гарагт болно. За эсвэл хин энэ амиа тавьсан тоглолт болох нь дээ. Үсийн дүрм зурчигдэж байна. Билгүүний 2 оноо. За хүлгүүдээс энэ үед завсарлага захиалжээ. За энэ бол итүүгээ ирүүлсүүд хасын хүлгүүд багуудын цоорлын 6 дахь тоглолт. Цоврол 3-3 болж тэнцэх нь баг ойлгомжтой боллоо.
Зарилт хоногийн 5 энэ 7 хоногийн 5 гараг буюу 2 хоногийн дараа бид тестээ сонирхолтой нэгэн 7 дахь тоглолтыг хүлээ авч үзэх нь дээ. За тэгээд 2 жил дараалал 7 дахь тоглолт гарлаа. За хоёуланд нь нэтүгээр ус байла. Бас. Өнгөрсөн жил Адлар Танангаар тэ. За энэ жил хаши өлгөөтэйгээд 2 топ багтэл ерөнхийдөө хамгийн 2 топ багтаа 2 жил дараалал 7 дахь тоглолт гарах юм дээ. Дэдлэгийн 19 дэх удирдлын ерөнхий ивент тэтгчээр Эко боловсрол Эко хөгжил төрийн бас байгууллага ажиллаж байгаа. Харин ивент тэтгчдэр ногоон хөгжил үндэсний нэгдэл хувьцаат компани, үндэсний спортын соёлын брэнд Bloomer Sports компани, дэлхийн номер 1 эрч хүчний ундаа Red Bull тус тус ажиллаж байгаа. За тэгэл энэ хоёр багийн 7 дахь тоглолтод аль хоцсон гэдэг юм уу да? 5 гаргийн тоглолтод аль ял байгуулсан ABT төв урах цагтай 19 дэх удаагийн дээдлэгийн тэмцээний финалийн цувралыг эхлүүлэн дээ. Финалийн цуврал бол шууд завсаргүй эхэлнэ. Аа 3 дахь өдөр одоо үндсэндээ тоглолт плей-оффын эхний шат дуусгах нь тодорхой болчихлоо шүү дээ. Тэгэхээр баасан гаргаас ерөнхийдөө дээдлэгийн финал эхлэх байх. Дорж жарилт. За цэвэл дорж мөн гарч ирсэн байгаа юм байна. Сэргэлэн за давталгын үндсэн цаг 2 хооронд 1 секунд байгаа учраас ерөнхийдөө ингээ барьчих юм байгаа үстэй. Зангстер их тоглолт нь тасны хөлбөл багийнхан. Тоглолтын тусад илэрхлээд ээ. За энэ хүү цувралын 6 дахь тоглолтод 96-87-гийн харьцаатай хөлгүүд ялт байгуулснаар 3-1 гэсэн харьцааг тэнцүүлж чадлаа. Цуурлыг 3-3 болон тэнцэж байна. Шийдвэрлэх 7 дахь тоглолт энэ 5 гарагт буюу 2 хоногийн дараа болно. Тэр хүртэл баяртай үзэгчтэй. HTV-ийн уран бүтээч та бүхэнд 19 дахь удаагийн дээдлэгийн тэмцээний спортын төв ордноос шууд дамжуулан хүргэсээр байгаа. 5 гарагийн шууд нэвтрүүлгээрээ эргээд болъё. Үгүй та яагаад зүтгүүд рүү ус хийгээд байдгийг? Тэд том болох шүү дээ. Тийм гэж үү? Амтан ургамал цэцгэс бүгдээрээ л миний хүүшиг гинцхан байхад нь тэдний усч тэд харин илүү хүчрэхэг илүү том болдог байхгүй юу? Аа тэгвэл тогломож бол туслаад том болгож болох нь. Thank you.
ордон салый. Red Bull, Tanig, Zeniglin. Орсын студиуд Орсын алтан цуурдууд продакшн Артур Смолинов Леонид Громов Полина Кудяненко Евгения Добровская Ольга Арнхоз Владимир Семенов Цогодиг үтсэн Иракли Абзианнеци Иргий Нарвич Станислав Дремов Иргий зурдач Роман Бойко Иргий зурдач Ольга Сувейло Иргий Нарвич Ольга Гриншвун Орон сайхны продюсер Сергей Гинзбург, өвчмийн продюсер Антон Шварц, үйлдвэрлэлийн продюсер Андрей Кучинский, эрхлэг продюсер Евгений Цесиня, хэд продюсерууд Галина Юкина, Евгений Гэнг. Самара, 25 дугаар анги. За, би бүгдийг ойлголоо. Тийм ээ, би хүлээж байна. Баярлалаа. Юу болов? Би найзынхаа эцэг их рүү залглаа. Хинч тэрний хараагүй, хинч мэдэхгүй байна. Би юу хэмэ мэдэхгүй байна. Сайн зовлтгүй. Тэрэнд юу ч тохиолдохгүй. Зүгээр л бидэнд өөрийнхөө зөрүү зэнг гаргаж байгаа юм л та. Нателье залгуу. Надтай уцар ярьсан. Гарахд бэлд. Элчин сайдын яам орж үе цагаар уу. Юу элчин сайдын яам бэ? Би охин алдчихад байна. Би нэг мөрдөн байцаг газар руу залгасан. Тэрнийг удахгүй болно. Гэхдээ энэ талаар цагдаад мэдэгдэх хэрэгтэй. Байж байж, түр хүлээ. Ойлё, ямар ч цагдаа хэрэггүй. Бид ховын асуудлаа албан хэрэгтэй холбох шаардлагагүй. Тэгээд ч тэд анханаас нь ямар ч арга хэмжээ аваагүй. Тэгэхлээр хүлээх хэрэгтэй тий. Хүлээнэ гэсэн чи юу гэж байгаа? Хүлээнэ гэсэн үг. Бид хэдэнд хөөгд зүгээр зугтаачихсан гэж хэлчихсэн юм. Тэгээл бол. Сасач би огтхонч тайван байж чадахгүй. Яагаад ч. Ойлё, би бол өнгөлөгч. Би ямар ч нөхцөл байдалд эрүүлэр сэтгэн бодох ёстой. Чи бүхнээс чухал гэр бүлээ бодохгүй байна уу? Би ямар ч төвхтэй шүүх ажиллагаа. Ойлё, ангалцтай. Явцгаая. Хаашаа явах гэж? Ойлё гэрүү. Энийний дараа шууд элчин сайдын яам руу явна. Ойлгов уу? Сразу едем в посольство.
Өвлөний мэнд вира. Би жага хоцорхон та. Петр Михайлович. Танд юу гэж юм бэ? Мен чамд копи чанд авч ирсэн юм. Суу хийх үү? Бидний донд ямар нэгэн зүйл. Та юу ч санахгүй байна. Юу гэж ү? Петр Михайлович, та ойлгож байгаа зүйтэй би бүр Вера. Ямар нэг Вера. Вера байцаа санаа зовх хэрэггүй. Яаж санаа зовхгүй? Вера. Ямар ч тийм зүйл болоогүй. Суу хийх үү? Герман тэрэг. Тэгвэл чи өөр дэ битгий гомдороо. Япон машин. Сайн сайхныг хүсээ самараа. Сайн уу? Өглөө нэмэнд. Баярлалаа. Зүгээр дээ. Лиза ханын. Би тэрлөө залгаж болохгүй байна. Театр руу явсаа өглөө эрт. Тэгвэл би өрөөнд очиж хувцас олчхоо дээрээ. Ох.